За баярлаа. За би нэг гурван зүйл хэлье. Нэгдүгээр бол энэ Монголын төрөөс бол ер нь олон бодлогын баримтчгууд баталж гаргасан л да. Тэгэхээр чин зэрэг сайд энэ төрөөс гэр бүлийн талаар баримтлах бодлого батлагдсан бараг одоо батлагдаад 10 гаруй жил болоо үдтэй. Тэгэхээр та бүхэн маань энэ дээр ер нь үнэлт дүгнэлт хийсэн юм байгаамаагүй юу чин зэрэг сайд? Төрийн бодлого тодорхой одоо баримтчгийг баталсан байгаа. Ерөнхийлөгчийн санаачлагаар батлуулж ирсэн санагдаад байдаг. Тэгэхээр энэ дээр нэг зүйл хэлээч гэж яаж уйлдэж байгаа ерөн зүгээр үнэлт дүгнэлт өгсөн үү гэж. За хоёр дугаарт бол бид ч нэг 400 гаруй хууль батлсан байсаа одоо нэмэгдээд 500 600 болцсон уу яасан. Ер нь энэ батлагдж байгаа хууль маань нэгдүгээрт бол төрийн бодлоготойгоо уйлдэж байгаа, хоёр дугаарт бол энэ хууль хэрэгжих одоо бодит үндэснээ нөхцөл нь бол эдийн засгийн одоо тооцоо судалгаа, санхүүгийн их үүсвэр, тэгээд дөрөв одоо бас энд яригдсан бүтэц чиг үүрэгтэй холбоотой ийм асуудлуудтай холбогдлоо. Тэгэхээр зэрэг эдийн засгийн тооцоо судалгаа тал дээр та бүхэн маань юу хийсэн болоо гэж. За дөрөв Мөнхөөгөө хэлж байгаа саналыг бол би дэмжиж байгаа юм л да. Одоо зөвхөн хуучин энэ баталсан гэр бүл хөгжлийн агентлаг билүү энэ яаманд байгаа баг. Тэгэхээр энэ яамаа бол одоо энэ улс орны одоо хүний хөгжлийн асуудал, хөдөлмөр эрхэлт, тэгээд нийгмийн хамгаалал баталгаа энэ бүхэнтэй нь уялдуулаад гэр бүл одоо нийгмийн хамгаалал хөдөлмөрийн яам гэдэг энэ статус нэг бид шийдвэл зөрөгтэй одоо нэг юм шийдмээр байгаа байхгүй да. Тэгэхгүйд ингээд нэг нүцгэн хууль батлаад тэгээд аяхах юм бол мөнгө хөрөнгөч байхгүй, бодлого юм хүмүүс хаанаа уялдаж байгаа мэдэгдэхгүй. Тэгээд энийг хариуцах эзэн статус энэ бүх юм зэрэглээгийн жаахан татчих ажил дээр анхаарал тавьвал хэрэгтэй болоо да гэж. Ер нь бол одоо энэ харилцааг зохицуулсан хууль эрхцүүлэн зохицуулалт бол зайлшгүй одоо хэрэгцээтэй байгаамаа. Бид энэ уламжилсан сайн сайхан зүйлүүдээ их алдаж байгаа гэдгийг хүм болгон ярилаа. Тэгэхээр зэрэг энэ гэр бүлийн хөгжлийн асуудал, энэ гэр бүлийн уламжилж ирсэн энэ бат тогтвортой үнд цүйсээ хадгалсан улс үндэстнүүд л энэ янз бүрийн нийгмийн харилцааны шилжилт энэ донслогоон дунд бол нэг юм аваал гараад байх шиг харагдаад байгаа. Бид өөрснийхөө одоо энэ дотооддоо харъя. Янз бүрийн одоо ястан үндэстэн аймагуд энэ тал руугаа тэр гэр бүлийнхээ уламжлалыг өр хөгтүүдээ өсгödөг, хүмүүжүүлдэг, ажил амьдралаа зохицуулдаг, хөдөлмөрч ажилсаг чанар олгодог энэ бүх юмтай нь уялдахаар бол тийм бүс нутгууд л арай л одоо энэ 90 оноос хойшхын донслогоонд чинь ер нь үлдээд байгаа юм харагдаад байгаа шүү дээ. Тэгэхээр энэ тал дээр нэг жаахан гараад тэгээд энэ боловсролын хууль байна, бусад хууль бодлоготойгоо уялдаад ер нь жаахан суурьясны юм үзүүл яасан юм гэдэг энэ улс орон даяар нэг СУБ сургуулийн өмнөх боловсрол, тэгээд ерөнхий боловсролын бага ангиас нь эхлээд хүүхдийг энэ хөдөлмөрч чанарт яаж сургах юм бэ? Тэгээд энэ одоо суурьшмал амьдрал шийдэжсэн учраас бидний одоо Монгол ах хүн шиг одоо хөдөлмөрөөр хүмүүжих эцэг их маань үлгэрлээд ингээд явах тийм боломж хомигдмал байгаа учраас урлагийн, спортын, биеийн тамирын янз бүрийн одоо секс дугуйлангаар тэгээд одоо хүүхдийг бие бэлдрэхний хувьд одоо эрүүл чирэг байлгах, хатуужил чанарыг суулгаж өгөх, тэрэн дээрээ бидний яриад байгаа нь гэр бүлийн боловсрал, тэгээд ер нь одоо хүний ёс суртахууны юм чинь одоо суулгаж өгөх юм бол тэр нь дараа илүү тогтож үлддэг юм байна л дээ. Тэгэхгүй зүгээр одоо дугуй танхим суулгаж агаад нэг ярих юм бол нэг жихэрээ оруулаад нөгөө жихэрээ гаргадаг юм байна. Тэгэхээр энэ бүх юмнуудыг чинь актер таньдсан манай улс үндэстнүүд чинь бол одоо 93 наадмаас шүлүүлээд хүнээ бэлтгэдэг, хөгжүүлдэг, тэгээд тэр тусан дунд нь одоо ёс зүйн хүмүүжил сэтгэлийн боловсролыг ол. За чин зэрэг сайд хариулах уу? За Батардын гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр төрөөс гэр бүлийн талаар баримтлах бодлогын бичгээрэнт бол би энэ одоо бодлогын бичгээрэмтийн хэрэгжилтэнд бас эрдэмтэд судлаачдтай холбогдоход бас яам дуутай бид үнэлэлт дүгнэлт одоо өгч цаашдаа энэ хуулийн төсөлд ямар одоо асуудлууд оруулсан хайшгүй шаардлага хэрэгцээ байна уу гэдгийг бас тодорхойлж энэ хуулийн нэслийг боловсруулсан гэдгийг бас хэлгийг өсөж байна. За хоёр дахь асуудал нь би бол тантай бол санал нэг байгаа хуулийн төсөл ч гэсэн бол оруулж ирж байгаа ер нь хүүхдэд багаас нь сургуулийн өмнөх боловсролоос нь ерөнхий боловсролын сургуулаас нь эхлээд нас насных нь одоо онцлог тохирсон гэр бүлийн
харилцаатай холбоотой, хүүхдийн хүмүүжил, төлөвшөл, боловсролтой холбоотой асуудлуудыг сургалтын одоо програмд нь оруулж ихэн одоо зүйтэй гэдэг ийм одоо чиглэлээр хуулийн төсөлдөө оруулж өгсөн. За ер нь манай энэ нүүдэлчин монголчуудын нэг амьдралын онцлог нь бол хүүхдэл одоо үр харам гэж бүхнээ л одоо хүүхдийн төлөө зориулдаг ийм бас нэг сайхан одоо зан заачлал уламжлал байна. Энэ уламжлал сүүлийн жилүүд бас яхан амс алдагдж байгаа гэдэг гэж би бас боддог. Тийм одоо чиглэлээр энэ хуулийн төсөл бас тодорхой асуудлууд бас орж байгаа гэдгийг бас хэлье. За манай монголчуудад бас нэг ахмад настанга бас хүндэлдэг, аав ээжийн асран тоглодог гэр бүл боломжтой нэг хэсэг нь бол ахトゥугийн аав ээжийн насан буурал одоо болтол морхны орнод явтал нь харж одоо ханддаг, хамт одоо амьдэрдэг, хамгаалдаг, дэмждэг ийм одоо сайхан одоо уламжлалууд. Энэ одоо бас уламжлалуудыг бас бид залуу үед бас гэр бүлүүд бас уламжлуулах, төлөвшүүлэх ийм одоо чиглэлийн зүйлдер анхаарах хэрэгтэй гэдэгтэй санал бол нэг байна. За би түрүү саналтай хэлсэн ер нь бидний нэг соён гэгээр чиглэлийн одоо ажлын маш их одоо орхитуулж ирсэн юм байна. Хүүхдийнхээ боловсрол эрдэмтэй хүн одоо болох асуудалд нь одоо сүүлийн 20 жил одоо анхаарал хандуулад яг одоо Монгол ухаантай, Монгол хүмүүжилттэй, Монгол хүн иргэн одоо болгож хөгжүүлэх, хүмүүжүүлэх, төлөвшүүлэх одоо асуудал үнэхээр одоо бас орхиж одоо ирсэн байна гэдэгтэй би бол санал бол нэг. Энэ чиглэлээр хууль тогтоолд нэлээд бас тогтоол төсөлд хуулийн төсөлийн өөрчлөлт оруулж ялангуяа энэ эцэг эхийн хүүхдийнхээ өмнө одоо хүлээх үүрэг хариуцлах нэлээд бас сайжруулахд бас чиглэлээр хуулийн төсөлд орж байгаа. За би түрүүн гишүүдийн асуултанд хариулахдаа хэлсэн Монголын үндэсний олон нийтийн арайтууд хилүүстэй хамтраад соён гэгээр үс чиглэлийн 24 цагийн бас нэвтрүүлэгтэй болъё, сувагтай одоо болъё гэдэг юм чиглэл асуудал ярьж байгаа дуудахгүй бид энэ одоо сувагийг бол нэгж чадах юм бол хүүхдийн одоо хүмүүжил, төлөвшөлттэй холбоотой, боловсролтой холбоотой, гэр бүлийн харилцаатай одоо холбоотой асуудлуудаар залуучуудаа бас өргөн одоо боломж боловсрол одоо олгохдаг зан заашил үе уламжлаа тэг олгохтой холбоотой асуудлаар тийм өргөн одоо нэвтрүүлэх одоо боломж болно. Энэ бол үндсээр хүүхдүүдийн, залуучуудын гэр бүлийн төлөвшөл бол төгөлдөршүүлэхэд одоо нэлээд бас үнэтэй хувийн өрөө оруулах болов уу гэж бид бол бодож байгаа. Ер нь уулын залуучууд хүүхдийн боловсрол, гэр бүлийн бэхжүүлэхтэй холбоотойгоор бас соён гэгээр чиглэлийн ажил бас нэлээд бас хийх зайлшгүй цаг нь одоо болсон гэж бол үзэж байгаа гэдэг танд бас хэлхий үлсэж байна. За Батрдан гүшүү 1 минут тодруул. Тэ. За би хариултаа авлаа. Би тэгээд сүүлд нь хэлсэн юм дээр санал хэлэхэд бол за тэгээд одоо тусдаа сувгтаа энийг сургалтыгээ бол хочно олон сайхан ажлуудыг энэ тэр үрдөнгөө өгнө. За бид нар бол хамгийн чухал юм нь бол өөр дээр нь тэр биеийн дээр нь л одоо тохирцсон имэл хийхгүй бол болохгүй юм байл. Хөдөлмөр хүний хувь болсон гэдэг хилцсэн тэр чул бол худлаач зүйл биш байх нь л дээ. Бодит амьдрал дээр шалгагдсан зүйл. Тэгэр зэрэг биеийн дамраар нь урлагийн одоо дугуйлангаар нь тэгээд хөдөлмөрөөр яаж хөдөлмөр дунд нь одоо бидний энэ соён гэгээрүүлэх зөв хүмүүжил төлөвшөл олгох тэр сэтгэл зүрхнийх нь боловсрал оюун хүч чадлыг яахан нэмэгдүүлэх ажлыг л давхар хийх юм хийвэл бид одоо улс орон даяар энэ гурван тулгууртай хөдөлмөр, хөдөлмөр биеийн дамир, ёс зүй төлөвшөл гэсэн энэ гурван тулгууртай хөдөлмөрийг нэлээд үр дүнтэй одоо ажил болгоод ингээл яваад байгаа. Энэ дээр нэг бодит ажил болох тал дээр та бүхэн бас санал солилцчээс энэ дээр л нэг яахан анхаарч өгмөр. За энэ бол санал юм. За цогцлон багшаа.